маань одоо тэврэ жолооч байсан. Тэгтээ хөдөө их явдаг бас учраас миний эмээ өвөө намайг өсгсөн. Эмээ маань намайг хөгжүүлсэн болгоно гэдэг байсан. Тэгээ би одоо аль алийн сонгоогүй. Итгсэн андуу хинэг нэг бустаас уморсон. Хидэн дарвсан жалууд байлаа. Тэгээ би бас одоо үеийнхээ найз нартай цөмөрөө одоогоос хэдэн жилийн өмнө ярьсан. 50 насныхаа ойгоор цөмөр хамтлаг байгуулад энэ хүүхэд насныхаа хүсэл мөрөөдлийг заавал биелүүлэх шүү гэж. Тэгээд бид нар 50 насныхаа одоо ойгоор андууд гэж одоо хүүхэд багта мөрөөддөг байсан хамтлагаа байгуулж цөмөр тоглолт хийсэн. Тэгээд тэрийг их олон хүмүүс үзэж их баярлсан л та. Тэгээд бид нар хүүхэд насныхаа мөрөөдлийг бас биелүүлж чадлаа гэж ингэж басна.